нийслэлийн засаг даргын тамгын газраас үзүүлж байна. Нийслэлийн засаг даргын тамгын газар үзүүлж байна. Эрх зүйн шинтгэлийн жил. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболд Токио хотын засаг дарга Юрико Койкагийн урилгаар 4-р сарын 17-ноос 21-ний өдрүүдэд Токио хотод айлчлаа. Монгол-Япон улс хоорондоо дипломат харилцаа тогтоосны 45 жилийн ойн тэмдэглэлт жилд хийсэн түүний айлчлал үр өгөөчтэй боллоо хэмээн хоёр тал үзэж байна. Хотын дарга Токио хотын засаг дарга хатагтай Юрико Койкатай уулзснаас гадна Маригасаки цэвэрлэх байгууламж, тогтчлт хог хаягдлын менежментийн төвийн үйл ажиллагаа болон Токио хотын агарын бохирдлыг бууруулах бодлого үйл ажиллагаатай танилцлаа. Нийслэлийн засаг даргын тамгын газраас үзүүлж байна. Япон улсын нийслэл Токио хотод үйлдвэрийн болон ахуйн бохирдол ус цэвэрлэдэг 20 байгууламж байдаг. Эдгээрээс хамгийн том нь Маригасаки цэвэрлэх байгууламж юм. Энэхүү байгууламж нь Токио хотын иргэд үйлдвэрүүдийн ялгаруулж байгаа бохир усны 25%-ийг дангаараа цэвэршүүлдэг байна. Ингэхдээ химийн бодис ашигладаггүй. Байгалийн бичил биет ашиглан усаа цэвэрлэдгийг хотын даргад танилцууллаа. Токио хотын үйлдвэрүүд хаягдл усаа тодорхой хэмжээнд цэвэрлсэний дараа Маригасаки цэвэрлэх байгууламжид тусгай сувгаар дамжуулан нийлүүлдэг гэнэ. Нийлүүлсэн усыг бичил биеттэй цистернүүдэд цэвэрлэж гол мөрөн далайд цутгадаг байна. Цэвэрлэх байгууламжид шууд ирсэн бохир ус болон лагийг тунгаасан ус, цэвэрлэгдэж далайд цутгахад бэлэн болсон ус зэргийг хотын дарга тэргүүтээ төлөөлөгчдөд харуулж ямар ч шат дамжлагтай ажилдаг талаар танилцуулсан юм а. Маригасаки цэвэрлэх байгууламж хоногт 1,500,000 м3 бохир усыг цэвэрлэх хүчин чадалтай. Үлдсэн лагийг эрчим хүч болгоовч ашигтай ажилдгийг тус байгууламжийн тэргүүн хэлсэн. Цаашид бохир ус цэвэрлэхэд зарцуулж байгаа эрчим хүчийг хэрхэн бууруулах вэ гэдэгт анхаарч байгаагаа мөн дуулгалаа. Тэгэхээр Улаанбаатар хотын хувьд бол бидний өмнө тулгамж байгаа асуудлын нэг нь бол цэвэрлэх байгууламжийн асуудал байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотын хуучин цэвэрлэх байгууламжийг хэсэгчлэн засварлах энэ асуудлыг бол Улаанбаатар хотын захиргаа өөрөө бие даа шийдэхэр байгаа. JICA байгууллага бол Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламжийн тэзүүг нь хийсэн байгаа. Хуучин цэвэрлэх байгууламжийг. Тэгээд ерөнхийдөө нь бүхэлд нь шинжлэх юм тэзүү хийсэн байгаа. Тэрнээс бүхэлд нь шинжлэх мөнгө бол Улаанбаатар хотоос олдоход ховор. Тийм учраас бид хүн хэсэгчсэн шинжлэх хийе. Дахиж JICA-тай ярилцаад баг багаар нь одоо нэг тунгаавар нь яаж шинжлэх вэ гэдэг асуудлыг дахин ярилцъя гэж. За шинэ цэвэрлэх байгууламжийн хувьд бол концессийн гэрээгээр энэ хавар таваад ажлыг эхэлж байх гэж бодож байна. Тэгэхээр Улаанбаатар хот өөрөө хуучин цэвэрлэх байгууламжид технологи баг багаар шинжлэх зайлшгүй шаардлагатай. Энэ утгаараа JICA энэ тэзүүг нь хийсэн учраас бид нар Японы талд бас хүсэлтэд тавиад энэ цэвэрлэх байгууламжийг үе шаттай технологийн шинжлэхийн асуудлыг яриа гэж байна. Тэгээд Токио хотын цэвэрлэх байгууламжтай танилцсан. Үнэхээр хамгийн сүүлийн үеийн технологитой авчирч цэвэрлэх байгууламжтай бид нар бас Токио хотын даргатай болон сургуультай энэ судалгааг цааш нь үргэлжлүүлээд бололцоотойгоо бидэрт бас хамтарч ажиллах саналыг Токио хотод тавьсан байна. Айлчлалын 2 дахь өдөр хотын дарга тэргүүтээ төлөөлөгчид Токио хотын тогтчлт хог хаягдлын менежментийн төвийн үйл ажиллагаатай танилцлаа. Төвийн захирал Үнэмурагийн танилцуулснаар энэ төвд Токио хотын 23 дүүргийн ахуйн болон
үйлдвэрийн хог хаягдал ирдэг байна. Мөн жижиг дунд үйлдвэрлэлийн үйлдвэрийн хог цэвэрлэх байгууламжийн лаг шаврыг хүлээн авдаг байна. Өнөөдрийн байдлаар хог хаягдлыг далайн эрэг дагуу болж байгаа. За Токио хотод нийт 13 сая хүн амьдардгаас 9 сая хүний өдөр тутамдаа гаргадаг хог хаягдал энд ирдэг гин. Төвийнхний хэлж байгаагаар Токиогийн хогийг булах эцсийн цэг энэ. Өөрөөр хэлбэл үүнээс цааш өргөдгөх боломжгүй. Өнөөгийн хэмжээнд ашиглавал 50 жилийн дараа хог булах цэг дүүрч ашиглах боломжгүй болно. Тиймээс орчин суугчдад хандан хог хаягдлаа багасгаж дахин боловсруулах уриалга гаргаж эхэлжээ. Улаанбаатар хот ч одооноос хогийг ангилан ялгадаг болоход хотын удирдлагууд анхаарч байна. Япончууд бол хог хаягдлаа яалгаж ангилах талаараа бол үлгэр дуурайл үзүүлж болох ус юм газар. Тэгэд хогийг яаж одоо яалгадгийг аль болох хамгийн бага хог гаргах тэр менежментийг яаж нэвтрүүлэх гэдэг талаар бас үзүүштэй харуулжтай олон туршлагуудыг бид бас сонслоо гэж бодож байна. Токио хот бол 3R гэдэг зарчим байгаа. Нэгдүгээрт нь бол ангиллах, хоёрдугаарт нь дахин ашиглах гэх мэтчлийн системийг нэвтрүүлдэг. Тэгэхээр ер нь бол Токио хотын хувьд бол шатдаг болон шатдаггүй хог гэж ерөнхийд нь бол ангилдаг юм байна. За тэгээ гурав дахь нь бол дахин ашиглаж болох үс гэдэг. Тэгээ шатаж болох хогоо бол аваач шатаагаад тэгээд шатчихаар бол мэдээж үнс нурманд маш бага хэмжээний үнс нурмууд тэрийг аваач болшилдаг. За шатдаггүй хог хаягдлыг бол бүр жижиглээд тэг маш хор хэмжээг нь багасгаад тэгээд аваач ландфилээ аргаар болдог. За дахиж ашиглаж болох хог буюу одоо пластик, сав, шил, цаас гэх мэт хаягдлыг бол дахин боловсруулах үйлдвэр явуулдаг юм 3 зарчмаар ажилласан юм байна. Тэгэхээр энэ бол Улаанбаатар хотын хувьд бол миний бодож байгаагаар эхний ээлжинд бол бид шил, пластик, усны савч, ундааны савнууд, цаас гурваа бол тусдаа одоо авдаг. За шатаж болох хогоо бол тусад нь авдаг. За барилгын материалын хогуудыг тусад нь авдаг. Ийм 3 одоо ядаж ангилах хэрэгтэй эхний ээлжинд. Ингээм бол бас нэлээд ахис дэвшил гарна гэж. Тэгвэл нэг бөөнөр нь аваачаал болоод байдаг бол бидний хувьд ингээд ямар ч боловсруулалт хийхгүй болж байгаа учраас маш хэмжээний талбай ажилладаг. За энд бол ерөөсөө шатаахан шатаагаад жижиглээ болцдог учраас мэдээж зөөх зардал багасж байна. Хоёрдугаар маш бага талбай ажиллаад нөгөө ландфилээ арга нь үр дүнтэй болж байгаа юм байдал харж байна. Токио хотод бол жилдээ нэг 2.5 сая орчим хог хаягдлыг 19 дүүргээс одоо ирж ландфил технологиор бас дарж болж булгах үйл ажиллагаатай танилцлаа. Тэгвэл бол хог хаягдлыг бол маш сайн аган шатан дээр ангилдсан байна. Ангиллаад одоо яг дарж булгах хэмжээнд одоо хүргээл тэгээд энэ 19 дүүргийн одоо хог хаягдлыг бол ландфил технологиор дарж болдсон байна. Тэгэхээр Улаанбаатар хот бол цаашдаа бас хог хаягдлыг ангилах ийм боломжит бололцоог судалж байна. Нөгөө талаараа бол Улаанбаатар хот маань бол жилдээ нэг 3 сая тонн одоо хог хаягдал гарч байгаа. Үүнийг бол бид анхан шатанд нь ялгах одоо ийм боломжит хувилбарыг бас судалж явж байна. Токио хотод хогийг ачхтаа шатдаггүй том хэмжээтэй дахин боловсруулж болох гэж дөрөв ангилдаг. Иргэд ч хог ангилж хаях нь амьдралынх нь хэвшил болжээ. Хог булсан цэгүүдтэй метан хийний улмаас гал гарахаас сэргийлж үе услага хийдэг байна. Үүнд цэвэрлэх байгууламжаас гарсан усыг ашиглаж иржээ. Токио хотын догчлолт хог хаягдлын менежментийн төв үйл ажиллагаанд хүрээлэн буй орчинд үзүүлэх нөлөөллийг хамгийн их чухалчилдаг гэдгийг нийслэлийн засаг дарга Батболдод танилцууллаа. Тэд өдөр тутмын ахуйн хэрэглээнд анхаарвал хог хаягдлыг багасгах боломжтой гэж үзэж байна. Токио хот он удаан жил агаарын бохирдолтой тэмцэж ирсэн. Утаа агаарын бохирдлоос салахын тулд эхлээд аж үйлдвэр станцаас гарч буй утааны эсрэг арга хэмжээ хэрэгжүүлж байсныг танилцууллаа. Токио хотыг эрчим хүчээр хангадаг Терсо цахилгаан станцтай нэм бага хүхрийн агуулмжтай газрын тос ашиглах гэрээг Токио хотын захиргаанаас байгуулжээ. Мөн 1971 онд газрын тосондох хүхрийн агуулмжийг тогтоол гаргаж 2003 онд дизель хөдөлгүүртэй автомашинуудыг зохицуулах дүрм журам гаргажээ. Өнөөдрийн байдлаар Токио хотод энгийн орчны агаарын бохирдлыг хэмжих төв 47, зам дагуух агаарын бохирдлыг хэмжих 35 цэг бий. Үүнээс гадна өндөрлөг газар ой доторх агаарын чанарыг хэмжиж харьцуулсан судалгаа хийдэг байна.
2003 оноос дизель машинд хязгаарлалт тавьснаас хойш агаарын бохирдол байнга буурч ирсэн гэн. Агаар дахь PM 2.5 тоосомзрын хэмжээ 10 жилийн хугацаанд 50% буурсныг хотын дарга Батуулдад танилцууллаа. Улаанбаатар хотын өмнө тулгамж агаарын бохирдлыг бууруулах асуудал бол хамгийн гол асуудал. Тэгэхээр Токио хот бол өөрөө 60-ад оны сүүл 70-ад оны их үед бол бас яг Улаанбаатарын хэмжээд хүрэхээр тийм агаарын бохирдолтой байсан. Тэгээд энэ агаарын бохирдлыг өнгөрсөн жилүүдэд яаж даван туулж одоо хамгийн цэвэр агаартай хот болсон бэ гэдэг тэр туршлага, практик алхмууд нь бол манайд их чухал байсан. Тэгэхээр нэлээд олон хориглолтын арга хэмжээ авсан. Хотын захиргааны зүгээс засгийн газартай болон одоо юу гэдэг цахилгаан станцууд, за тээврийн яамч гэдэг юм уу энэ байгууллагуудтай бид нэгт хамтран ажилласан үр дүнд бол энэ ажлаадаас гарсан гэж үзэж байгаа. Нийслэлийн засаг даргын тамгийн газраас үзүүлж байна. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуулд Токио хотын засаг дарга Юрико Койкатай уулзлаа. Уулзалтын үеэр хатуу хог хаягдал цэвэрлэх байгууламж, агаарын бохирдлын чиглэлээр ярилцлаа. Улаанбаатар хотын зүгээс эдгээр чиглэл болон соёлын салбарт Токио хоттой хамтран ажиллах хүсэлтэй байгааг Токио хотын захирагчид илэрхийллээ. Хатагтай Юрико Койка Улаанбаатар хотын даргыг Токио хотод айлчилж байгаад талархал илэрхийлээд тавтай морилгыг хүссэн юм а. За найрсаг харилцаатай Япон улстай бүх талын харилцаа хамтын ажиллагаагаа хөгжүүлэх нь манай гадаад бодлогын тэргүүлэх чиглэлийн нэг болохыг хотын дарга хэллээ. Улс хоорондын харилцааны чухал суурь нь иргэд хоорондын харилцаа байдаг. За Монгол, Япон улс Улаанбаатар, Токио хотуудын иргэдийн харилцааг хөгжүүлж, бэхжүүлэх, за эгч дүүгийн харилцаат хот болгох ажлыг хоёр хотын захирагчаар ажиллаж байгаа. Энэ цаг үед иргэдийнхээ хүсэл эрмэлзэлд тулгуурлан харилцааг нь шат ахиулах чиглэлээр хамтран ажиллах эрмэлзэлтэй байгаагаа мөн уламжилсан юм а. Би бол уулзалтын явцад хэлсэн байгаа. Та бол Монголыг нэлээд сайн мэддэг. Манай Улаанбаатар хотод ажиллаж байсан ийм улс төрчийн үед бол таныг Токио хотын дараагаар ажиллаж явах үед болон намайг Улаанбаатар хотын дараагаар ажиллаж явах үед энэ хооронд Монгол, Японы сайн мэддэг улсуудын хувьд бол хотуудын харилцаа одоо тод төвчнө гарах учиртай. Тэгэхээр хоёр улсын хооронд улс төр, эдийн засаг, за тийм иргэдийн хооронд харилцаа маш сайн хөгжсөн байна. Одоо хоёр хотын хоорондын харилцаа хөгжүүлэх хэрэгтэй. Соёлын одоо солилцоог сайжруулах, хоёр хотуудын хооронд болж олон улсын арга хэмжээнд хотууд нөлөөлж оролцуулах, хот төлөвлөлт, тэрүүчээ ярьсан тэр хог хаягдлын болон ус төвшөлт менежментийн талаар харилцан мэрэгжилтэн солилцож, мэрэгжилтэн сурах тал дээр хамтарч ажиллаа. Ингээд алхаагаа урагшлуулж байгаад тэгээд эгчдүү хотуудын харилцааны хэмжээнд хүрнэ авах гэсэн найдвартай. Улаанбаатар хот, Москва, Бээжин, Сөүл, Бихнян зэрэг дэлхийн 30 гаруй хоттой эгч дүүгийн болон найрамдалт харилцаатай. Зүүн Хойд Азийн бүс нутаг дахь хотуудын харилцаа хамтын ажиллагааг үргэлжлүүлэхэд идэвхтэй хувь нэмрээ оруулахыг зорж Зүүн Хойд Азийн хотуудын дарга нарын форумыг 2014 оноос хойш жил бүр зохион байгуулдаг. Энэ жилийн форумд Токио хотын захиргааны төлөөллийг оролцохыг хүслээ. Мөн Токио хотын засаг дарга Юрико Койкаг Улаанбаатар хотод хүрэлцэн ирэхийг уриаллаа. Токио хот 2020 оны зуны олимпийн наадмыг зохион байгуулах бэлтгэл ажилдаа хэдийн орсныг Токио хотын захирагч хэлээд, за нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуулдад Токиогийн олимпийн бэлэг тэмдэг бүхий энгэрийн тэмдгийг дурсгалаа. Үүнээс гадна хотын захирагч Батуулд Япон улсын Киото мэдээллийн агентлагт ярилцлага өглөө. Айлчлалын зорилго ач холбогдлоос эхлээд хоёр хотын харилцаа, хамтын ажиллагаа, цаашдын зорилгын талаар ярилцсан юм. Улаанбаатар хотын хувьд бол бид нар Зүүн Хойд Азийн хотуудын дунд одоо нэлээд идэвхтэй үйл ажиллагаа явуулах, Зүүн Хойд Азийн их тайван итгэлцлийг бэхжүүлэхэд Улаанбаатараас оролцоотой байх хэрэгтэй гэсэн байр суурь баримталж байгаа. Хоёр хотын хооронд хамтын ажиллагааны олон чиглэлүүд байж болох нь гэж бодож байгаа. Бид нар одоо 60-ад оны сүүлч 70-ад оны ихээр Токио хотод байсан агаарын бохирдлыг хэрхэн яаж бууруулсан, тэрэнд захиргааны зүгээс ямар арга хэмжээ авсан бэ гэдэг асуудлаар бас тодорхой албан тушаалтанд уулзж ярилцсан. Хотын захирагчтай бас ярилцлаа. За байгаль орчныг хамгаалах чиглэлээр ялангуяа хатуу хохирлыг яаж боловсруулах юм, за хот төлөвлөлтийг яаж хийх вэ, ус цэвэрлэх байгууламжийг хэрхэн яаж одоо хөгжүүлэх гэдэг асуудлаар бас үдсэн харсан. Токио хотоос зохион байгуулсан
уулзтуудын хүрээнд үдсэн харсан асуудлаа бас хотын зэрэгсээ санал солилцож ярилцсан байна. Ярилцлагын үеэр Улаанбаатар хот аялал жуулчлалыг хөгжүүлэх бодлого барьж байгааг тэмдэглээд Япон жуулчдыг Улаанбаатар хот руу илүү олноор татах, тэдэнд зориулсан бүтээгдэхүүнийг бий болгох, Улаанбаатарт хөрөнгө оруулсан Японы хөрөнгө оруулагчид бизнес эрхлэгчдийн эрх ашигыг хамгаалахад анхаарахаа хэллээ. Монгол Япон улс хоорондоо найрамдал харилцаа тогтоосон түүхэн ойн жилд хийсэн энэ удаагийн айлчлал томоохон үр дүнд хүрнэ гэж хоёр тал харж байна.